Услаагүй талбайгаас тарсан ургацаараа улсад тэргүүлсэн ховор амжилтыг гаргасан хамт олон улсын аврах тарайлан чуллоо. Газар тарайлангийн салбар үндэлтийн байдалд орсон байсан сансрын сангийн аж ахуйд алтан тариа намруулсан хамт олны улсын аврах тарайлан чулсан сурвалжлагыг хүргэе. За, Булган аймгийн Аршанц сумаас улсын аврах тарайлан хамт олон төрж байна. За, оргилмоо захиралтай TNSNT компани улсын аврах тарайлан хамт олны болцлыг итгэл төгс биелүүлжээ. За, 2660 га тарайлт хийсэн энэ компани 1 гагаас ах ургацаараа улсад хэрэгүүлсэн байна. За, тухайлбал 1 гагаас 54 ургац авсан нь улсад хамгийн дээгүүр төчөгдөх амжилт юм байна. Манай хамт олон бас цаг хугацааны ажлыг тэгэндээ ажилладаг нь цаг хугацаанд хийсэн хүчинд улсын хэмжээнд бид хураасан буудаан хэмжээ чанараараа бас тэргүүлсэн аймаг сундаа төгтөг улсын хэмжээнд хэрэгжүүлж улсын аврах гэдэг сангийг аваад нэгдэнгээ зогсоход бас манай болон миний хувьд бас сайхан байна. Баяртай. За, социализмын үед ургац аримтай байсан сансрын сангийн аж ахуй буюу одоогийн Булган аймгийн Аршанц сумын сангийн аж ахуй 2015 оноос эхлэн сэргэж эхэлжээ. За, учир нь Атрын аяныг сэргээх засгийн газрын бодлогын үрээнд хуучин тариа буудаа тарж байсан иргэн аж ахуй нэгжид нэг удаа тарайлангийн газрыг үнгүй олгож ихэснээр сансрын аж ахуй иргэн сэргэж одоо 20 гаруй аж ахуй нэгж тариа буудаа тус нутагт тарайлж байна. Монгол хүн сансарт ниссэн тэртээ 1982 онд Оросын түмнээс тэр тухайн засгийн газраас нь сансрын нисгчийн төрсөн нутагт нь юу барих вэ гэх тэгэхээр нэг сайхан тижэл аж ахуй байгуулъя гэх. Тэгээ Монголын төв зэгдээр олон аймагуудаас газрыг нь одоо хуваан тасдаж сансрын тижэл аж ахуй анх байгуулж илгээлтийн хийзэд эсвэл одоо чамдаанаа бариад ингээд ирж ирсэн юм аж ахуй нэгж. За, тухайн үед 20 гаруй мянган иргэлийн талбайтай юм том аж ахуй байгуулж гисэн. За, гол нь одоо үр төрийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За, 2000 он хүртэл бас нэлээд эрчимтэй газар тариал ирхсэн юм а. Тэгээд зах зээлийн үед бас компани аж ахуй нэгж болоод хөрөнгө мөнгөний боломж байхгүйсэн ба нэг хэсэг тасарсан. За, улсын аврах тариалан чамт олон болсон эдний компани тариа буудааныхаа үр шимийг орон нутагт харамгүй хүртээдэг байна. Сүүлийн 3 жилд ургац харим байсан учраас эдний компани нийгмийн хариуцлагынхаа хүрээнд Аршан суманд орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. За, харин өнөөдөр улсын аврах тариалан ч болсон энэ үедээ сумынхаа хүүхдийн цэцэрлэгт 10 сая төгрөгийг